За, сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө хичээлээр хэдүүлээ. Roczne obdobie a miesiące буюу жилийн дөрвөн улирлууд болон саруудыг сурцгаая. За, roczne obdobie буюу жилийн дөрвөн улирлаас эхэлье. Zima, Zima буюу өвөл. Jaro, Jaro буюу хавар. Podziem, Podzień буюу намар. Lato, Lato буюу зун. За, miesiące буюу саруудаа сурцгаая. Leden, Leden буюу нэгдүгээр сар. Үүнор, Үүнор буюу хоёрдугаар сар. Wrzesień, Wrzesień буюу гуравдугаар сар. Duben, Duben буюу дөрөвдүгээр сар. Kwiecień, Kwiecień буюу тавдугаар сар. Czerwień, Czerwień буюу зургадугаар сар. Czerwieniec, Czerwieniec буюу долдугаар сар. Sierpień, Sierpień буюу наймдугаар сар. Září, Září буюу есдүгээр сар. Říjen, Říjen буюу аравдугаар сар. Listopad, Listopad буюу 11-р сар. Prosiniec, Prosiniec буюу 12 дугаар сар. Zimní měsíce jsou буюу өвлийн сарнууд бол Prosinec, Leden a únor буюу 12, 1 болон 2 дугаар сар. Jarní měsíce jsou буюу хаврын сарнууд бол Březen, Duben a květen буюу 3, 4 болон 5 дугаар сар. Letní měsíce jsou буюу зуны сарнууд бол Červen, Červenec a srpen буюу 6, 7, 8 дугаар сар. А podzimní měsíce jsou буюу намрын сарнууд бол Září, říjen a listopad буюу 9, 10, 11 дугаар сар. За, сарнуудаа хэдэн өгүүлбэрт оруулаад хэлж үзэцгээе. В září začíná škola. В září začíná škoла буюу 9 сард сургууль эхэлдэг. В dubnu slavíme Velikonoce. В dubnu slavíme Velikonoce буюу дөрөвдүгээр сард Улаан өндөгний баярыг тэмдэглэдэг. В prosinci slavíme Vánoce. В prosinci slavíme Vánoce буюу 12 дугаар сард зул сарыг тэмдэглэдэг. В květnu mám narozky. В květnu mám narozky буюу 5 сард миний төрсөн өдөр байдаг. Өнөөдрийн бичлэгийг дуустал нь үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Түр чао.